Тэгээ бид нар чинь төслийн бэрхшээлтэй хүүхэд болон эрэгтэй хөдөлмөр эрхтэйг нь дэмжин, нийгэмшүүлэн, урлаг спортоор дамжуулан, нийгмийн амьдрал, бусдын адил ижил тэгш идэвхтэй оролцуулах гэдэг аман дээрээ маш их ярьж байгаа. Ачир дээрээ ганц цаалд оруулахаар зэрэг төсөн байнгын хараа дэмжээгүй байгаа юм. Өнөөдөр хөдөлмөр бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжлээр бид анх удаа олимпийн амрыг төрүүлсэн. Харвагаар Баатарч өгдөг олимпийн амралтаа болсон. За хэрвээ энэ сан энэ хөшийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хөгжүүлэх, далд авиасыг нээх, эцэг эхтэн дэмжлэг болгох энэ асуудлыг оруулах юм бол сарын гэлгч шиг цаад өвтийн дуу хаагаараа давхар явахаар шуугаад байна. Айлхав. Дах. За сарын гэлгчний минутыг нэмэж энэ чухал асуудлыг бол бид үл тоож болохгүй. Улсын хурлын гишүүд мэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг гшийн зовлон ямар их гэж бодож байна. Бид мэдхгүй болохоор үл тоогоод байна. Тэгээ энэ сангаараа ялангуяа хүүхдийн тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжигч хийл. Үнэхээр одоо улсын хурлын гишүүд бол санал нэгтэй байх хэрэгтэй. Даргалмаа гишүүн маань чухал санал гаргасан. Улсын хурлын эмгтэй гишүүд ярилцсан, бүрэн дүүрэн дэмжиж байгаа. За дээр нь аауд эрэгтэй чуу та бүхэн маань дэмжих хэрэгтэй. Яаж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээс татгалзаж тэр хүүхдүүдэд өгөө гэж хэлж чадчихна болохгүй. Хэрвээ улсын хурлын чуулга нар өнөдөр ийм одоо шийдвэр гаруул үнэхээр олон хүн гомдлолтой үлдээх шүү. Би дахин хэле. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал бидний мэдрэггүй бусдын идэлдэг маш том зовлон. А бид хэрвээ ард түмний төлөөлөл юм бол энэ ард түмний энэ зовлон хуваалцах хэрэгтэй. Нэмэлэх үүрэгтэй. Тэгээ би та бүхний үүргээ биелүүлээ гэж уриалж байна. Баярлалаа. За хүрл отор дарга төсөн байгаар дарга. За түрүүн бас жаргалмаа гишүүн хэлсэн гэсэн сарын гэрэл гишүүний асуултанд хариулъя. Энэ саналыг бол өчигдрийн уралдсан төсвийн банк оронд бол жаргалмаа гишүүн гаргасан олон улс төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээн наадамд оролцох бэлтгэл хангаж байгаа болон оролцох болцол хангасан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд дэмжлэг үзүүлэх гэдэг яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сонгож аваад энэний зардлыг нь одоо баталгаажуулъя гэдэг юм саналыг бол жаргалмаа гишүүн гаргаж тайлбарлсан. За хуралдаанд оролцож исэн гишүүд бол ерөнхийдөө дэмжижсэн болов уу гэж би бодож байгаа. Саналаа өгөхдөө тэгсэн харин нөгөө цахимаар өгөх үед энэ санал дэмжигдээг унтсан байгаа. Зүгээр энэ юу тоо олбогдчихв үг зүгээр бодохтой бол би энэ сандгочр гишүүн хөгжлийг гэсний дараа хамгаалал оролцоо гэсэн зүйлийг бас нэмсэн. Энэ санал нь бас унтсан юм байна. Ингээд энэ гурван сандгочр гишүүний санал, жаргалмаа гишүүний санал эднийг нийлүүлээ хийчихвэл яг энэ бүрэн агуулгаараа бас их хурлын гишүүдийн гаргаж байгаа энэ санал одоо дэмжигдчих ийм боломжтой юм болов гэж харсан. Зөвхөн хөгжил ихгүй хамгаалал оролцоо гэсэн бас сандгочр гишүүний гаргасан санал хойн байгаа. Энэ хамтдаа шийдэгдэх явуул их зөвлөгтэй болов уу гэсэн юм бодлоо. За одоо хүмүүс чинь Батын ундрам асуулт